Өчтөр нөхөр бид хоёр ярьж байгаад хүүхдүүдээ ойрт агаарт гаргаагүй юм байна гэд бас бага насны хүүхдүүдтэй учраас хоттой ойрхон газар сонгосон байгаа. Судалж байгаад бид хоёр хоттой ойрхон байгальтай, голтой гээд сүмнүр гол руу явахаар болсон байгаа. Ийм сайхан хүний хувь зай авч төрчөөд тий. Өөрсдөө хүсдэг хийхэд л тэмүүлэх хэрэгтэй ш тийм ээ. За сүгнүгэр гээд зөндөө сонсч ирсэн ч гэсэн яг судлаад үзсэн сүгнүрийн талаар ердөөсөө тодорхой мэдээлэл олдоогүй. Тэгээд бид хоёр энэ бичлэгээ блог олгоод оруулчих гэж бодсон юм аа. Арг гүнтээр одоо явж байна. Арг гүнт гэдэг нэр нь болохоор уулын ард талын гүн хөндийг сунгах бүхий монгол үгнээс гаралтай юм байна лээ. Хуучин арг гүнтийн амралт гээд гişүүд төрийн хүмүүс амардаг газар байсан гэдэг юм байна лээ. Байгаль бол үнэхээр гоё юм битүү ой модтай юм сайхан газар байлээ арг гүнт. Манай нөхөр бид хоёр кофе уух дуртай гэж хэлэхөө замд ийм хөрхөн кофе шоп харагдахаар нь зогсоод сайхан халуун кофе авч явсан. Кофе нь л их дайггүй санагдсан шүү. Энэ аваар бол нэг ороод үзгээд бас зүүгийн газар ирлээ. Арг хүнтэрээ дөнгөж даваад доошоо ингээд уруудхлаар кофе шоп маань байгаа. Тэгэхээр ер нь хөдөө явж хахад ч юм уу хол цамд явж хахад яг иймэрхүү кофе шоп ингээд цайлж явах юм газрууд ер нь цөөхөн байдаг юм. Батсанбөрлөөгөө иргэдэг энэ уулзар дээр болохоор Инчааны мөрөөдлийн төгөл гэдэг энэ газар байсан. Энэ газар маань болохоор 2000-ад оны ихээр Монгол Солонгосын нөхөрлөлийг биелэгдэх төслийн хүрээнд 30 га талбайд 20 гаруй төрлийн модыг ингээд тарьж исэн мөлий. За цаахан талд нь Барьцааны сангийн аж ахуй харагдаж байна. Барьцааны сангийн аж ахуйн дээр үед Улаанбаатар хотыг мах, сүү, хүнсний ногоогоор хангадаг байсан юм байлээ. 1950-ад онд Монголын их оронч Барьцаан хүмүүсийн гавьяаг хүндэтгээд энэ газрыг маань Барьцааны сангийн аж ахуй гэж нэрлэж исэн юм байлээ. Бид хэд ингээд цаашаа Батсанбөрлөөгөө явж гин. Ойр дагаар салхинд ч гараагүй хүүхдүүд баярлаа. Гоё юм.
7000 гаруй хүн амтай өрхийн ихэнх бизнес нь болохоор мал аж ахуй, сүү цагаан эдийгээ боловсруулах өрхийн бизнесийг айгуу эдэмэл. 2023 онд болохоор нөгөө нэг Батцанбөр сүм болохоор нөгөө сүү цагаан эдийн бас зөвслөн маягийн баяр зохион байгуулад тэр нь бас амжилттай болж ирсэн юм лээ. Батцанбөр сумын маань нэр маань болохоор Бат бөөх, Ариун уул, Ороит уул гэсэн агуулга бүхий утгатай ингэж нэрлэж исэн юм лээ. За сумынхаа төвөөс би тэд гараад хоошоогоо явхлаар юм сайжруулсан шорон замаар нэг хэсэг явсан. Явсаар хагаад энэ гүүрэн дээр ирсэн морд сүйдэрлээд энэ нэг хэсэг харж зогссон байгаа. Бид ингээд согнор гол дээрээ ирсэн байгаа. Хүүхдүүд тоглоход айгуу гоё дулаахан өдөр таарсан. Яг энэ голынхаа орчмоор жижиг хулсан төгөлтэй. Тэгээд яг гол дагуу юм гоё ширэгтэй хүүхдүүд ороход яг юм гүйхэн усан бүлийнхэн үнэхээр яг гоё амралт болж чадхаар гоё газар байна. За тэгээд бид ирчээд хөнгөн цайлжаад бид хэд бол бага насны хүүхдүүдтэй болохоор аль болох голд ороход тохиромжтой хэсэгт байрлсан байгаа. Хүүхдүүд маань анхаар салхинд гараад гол усанд ороод айгуу сайхан амралт болж чадсан байгаа. Нөхөр маань сайхан гарынхаа цовыг хийж өгсөн байгаа. За тэгээд байгаль бол өстой үнэхээр гоё газар байна. Ирж амраарай гэж бид тэрийн зүгээс бас хэлмээрээ.